За улсын их хурлын гишүүдийн утасны төлбөрт улсын төсвөөс 34 тэрбум төгрөг зарцуулдаг гэсэн мэдээлэл шүүмжлэлд дагуулсан. Тэгвэл гишүүдийн утасны төлбөрт нэг ч төгрөг зарцуулдаггүй болохыг улсын их хурлын тамгын газраас мэдгдлээ. Шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газраас шатхуун түгээж жижиглэнгээр борлуулж байгаа байгууллагуудад үн нэмэх эрх байхгүй. За энэ талаарх шаардлагыг аж ахуйн нэгжүүдэд хүргүүлсэн гэж мэдгдлээ. Олон улсын валютын сангийн төлөөлөгчид энэ сарын сүүлээр манай улсад ирэх юм байна. За энэ үеэр олон нийтийн дунд бухимдал үүсгээд байгаа татвар нэмсэн хуулиудыг эргэж харах асуудлыг ярилцах юм аа. За өнгөрсөн жилээс олгож эхэлсэн ахмад насны хишиг тэтгэмжид шинээр хамрагдах болцол хангасан ахмадуудын бүртгэл хэллээ. 65 нас хүрсэн ахмадууд харьяа дүүрэг хорооныхоо нийгмийн халамжийн асуудал хариуцсан мэргэжилтнээс өргөдөл маягт авч бүглэх ёстой. За ингэхдээ заавал иргэний өнөختөд очих юм аа. За өөрийн биеэр очих боломжгүй тохиолдолд итгэмжилсэн төлөөлөгч явуулах боломжтой юм байна. За баруун талдаа жолооны хүрдтэй автомашины гэрлийн тусгалыг энэ 7 хоногоос үнэгүй өөрчилж байна. За жолооч нар Баянзүрх, Баянгол, Сонгиархын дүрхт барилах автотээврийн үндэсний төвийн харьяа техник хяналтын үндэсний төвүүдэд очин гэрлийн тусгалаа солиулах юм. За орон нутгийн замд халтаргаа гулгай их байна. За Өвөрхангай, Баян онгор, Говьалтай, Архангай аймаг руу за техникийн бүрэн бүтэн байдлыг хангасан тээврийн хэрэгсэлтэй зорчихыг онцгойлон анхааруулж байна.